Тэгээ бид хоёрын яг хамгийн анхны сцен ингээд халз тулж байгаад би нөгөө "Пада нэгоно чамнанда" гэж хэлдэг байхгүй. Тэр нь "Пада, би чамайг барих болно" гэдэг. Пада зугтах гэж байгаа. Хамгийн сүүлд одоо ингээд нэг яах чи. Тэгээд би тэгж хэлдэг хэсэг гэдэг байхгүй. Тэгээд би амихандаа тэр текстээ бэлдээл бэлдээл солонгос найруулагчаасаа замчаа аваад ингээд орилж хэлэх ёстой, акценттай ингэх ёстой. Солонгосчууд бол маш их эмоцтой ингээд. Тэгэхээр чи эмоцтой байх ёстой. Аймар эмоц бэлдэж үлдэж байгаад яг нөгөө жүжигчин маань бүх юм нь бэлэн болоод яг миний өөдөөс хараад, "За, эхний дүүбл явлаа, жижигийг авъя" гэл. Эхлэн шүү гэл. Тэгэл би яг ингээд нүд рүү харсан чинь тэр хүн чинь ингээд юм нөгөө нэг аймар ээ зэрэглэлийн жүжигчин чинь үнэхээр над руу бүр ингээд юм аймар хараад байгаа юм чинь. Яг эсрэг талын бүр нэг юм нөгөө кинон дээрээс хардаг байсан харц марцны юм. Тэгснээ би ингээд нэг юм сүрдээд тэгээ нөгөө текстээ ирэх болоо би хэлдэг байхгүй. Патаал гэсэн. Тэгсэн чинь юу юм нөгөө нэг олон жилийн өмнөх Буратино хоолоогоороо "Пата нэгэ нөө чамдаа". Тэгсэн чинь нөгөө нэг аймар харцсан байсан жүжигчин маань үнэн голоосоо гээд шоолоо намайг инээд тэгээ би бүр ингээд улайгаад паниканд ороод паниканд ороод нөгөө нэг бэлтгэл хийж байхдаа "падаама" гэж орилж исэн хүн чинь "пата" гэж ээ. 대표님, 돈 벌 놈들 왔습니다. 바다! 내가 너 잡는다! 저 지긋지긋한 몽골 놈들. 야, 가서 밟아. In the House 3 инээдмийн уран сайхны кино 3 дугаар сарын 6-наас бүх кино театруудаар.